бол ажил бол хийгдэж явж байгаа. Ажилгүй нөгөө ажил ихтэй уусууд ч нөгөө тэр зээлийн хоромооргоор орно. Тэр нэг 7 хоногт нэг үед хуралддаг байсан хоромооч одоо өдөрт өдөр болго хуралдалууд энэ асуудлын шийдэл явж байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр зүгээр ажил ихтэй завгүй хүмүүс ч нөгөө тэгэл өөрийнхөө ажлыг сурталчлаад л нөгөө попрн гэж чиг тэгээд яваад амжтдгүй амжихгүй л байгаа талаа байна. Хөөсө хэрэглэний зээл бол хойш хүн хэрэглэгчд нь үнэхээр одоо энэ нөхцөл байдал өртөө цалин орлохгүй болчин байгаа хүмүүсийн асуудлыг банк төр засгийн шийдвэртэй шийдвэргүй банкуд шийдэж л явж ирсэн. 1200 зээлтгчдийн 446 тэрбум төгрөгийн зээл дээр одоо шинэ өөрчлөлтүүд ингээд орцсон явж байна. Дол ажлын 5 хоногийн дотор шүү дээ. Тэгэхээр тэр шийдвэр чинь албачаад 19-нд ирсэн. 18-ны өдөр зарлагдсан. Тэгээд тэр 19-ны 22-нд бид нэг юу банкуд нь дотроо энийг яаж ойлгож юу ч хэрэгжүүлэх үү гэд Монгол банктай уулзаад энэ нэгдсэн ойлголттой болоод тэгээд тэрийг хэрэгжүүлж эхлэх л одоо энэ чинь нэг ажлын 5 хоногийн дотор шийдэж байгаа асуудал шүү дээ. Энийг зээлийн хороороо шийдүүлэн тээ. Нэг зээл юун дээр сууж байгаа тейлер дээр чи өөрчилж чадахгүй шүү дээ. Тэгэхээр тийч ингээд юм том ооч дараа л үүсдэг юм бооч дээ. Нэг нэг чуугаар өнөөдөр буулглаа гэж тэр өдрөө буу зээлийн хүмүүс буурчдаг бол одоо айгүй гоё шүү дээ. Энэ чинь нөлөө нугаас жилийн дараа хагасчлын дараа гардаг. Зээлийн хүү буурд гэж шүү дээ. Тийм. Сүүлийн 3 жилд 3-1 чуугаар борцсон байна. Энэ дээр бол энэ төр засгийн макро эдийн засгийн бодлого тийм инфляцийн түвшин, валютын ханшийн эрсдэл, нийт улсын эрсдэл тийм эрсдэлтэй байгаа газар хүн мөнгө оруулахгүй, мөнгө оруулахгүй болохоор мөнгө дутагдaltaй болохоор мөнгө чинь үнэтэй л байдаг байхгүй тийм. Ингээл хэдэн жилийн өмнө л жилийн нь хэзээ ч хүүг ярьдгүйсэн шүү дээ. Сарын 3, сарын 4 гэж дандаа ярьдаг ус. Одоо та бүхэн анзарч байгаа бол 16%, 10, 17%, 20% гэдээ одоо жилээр нь ярьдаг болсон байгаа. Тэр чинь ууцсны шинж байхгүй юу?